Тэгээд Minecraft дээр нөгөө хоёр давхар house барьсан. Тэгээд тэрийг танилцуулъя. Өчигдрөөс эхлээд барьсан. За. Одоо энэ байна. Энэ миний гэр маань барьсан гэр маань. Одоо ийшээ ингээд олон юмтай ингээд олон юмтай антидепрессант ийм бассейнтэй, тэгээд энд нэг загасны, за энэ дээр нэг бассейнтэй гэж унтаах. Яаш вэ? За, энэ дээр нэг бассейнтэй, тэгээд энд нэг гэрэл тохижуулахаар хийжсэн, энд нэг загасны загас байдаг. Тэгээ энд дээр нэг юм. Тэгээ ингэж тавиад энд нэг chest байдаг. Зүгээр энгийн л. Тэ. Энд нэг энэ нэг юм хийсэн. Тэгээд энд нэг ороо гоё жоохон зарим нэг юмнууд нь дутуу болов байна. Яг гандан болохоор болсон. Ингээд юм л дээ, тэ. Энэ нөгөө доор байсан нөгөө загасны үргэлжлэл явж байна. Тэгээд дээрээ шууд гэсэн. Тэгээ энд нөгөө crafting table тэ, ингээд дуугүй тэ. Энэ нэг enchant хийж нөгөө юу хоёр давхарг биш дээр нь орчиж. Ерөнхийдөө бол нэг иймэрхүү л гэр барьсан. Энийг барихад нэг өдөр болсон. Тийм. Энийг барихад нэг өдөр болсон. Тэгээд яа. Гараа хугартал. Гараа таттал авах. Энэ дээр тэгээд нөгөө гоё зөндөө модтой нүүрс авчирна. Ерөнхийдөө бол тиймтэй. Дээд давхар штэ. Энэ дээд талын давхрын эрнээгээр харахад аймар гоё харагддаг. Аймар гоё гоц. Одоо энэ нэг миний хоёр нүдэн дээр төрчлөө. За, энэ ч ах. Одоо тийш бүр аймар ерөнхийдөө би бүр тэнд төрсөн. Тэгээд нөгөө одоо гол дээр гэрээ барьчих гээл гол дээр ингээд барьсан. Тэгээ одоо юу хийх юм мэдэхгүй л байна л даа. Тэгээ энд нэг нөгөө бассейны доош явдаг юм байна. Царай муутай. Жоохон царай муутай. Тэгээ энэ нөгөө юм байна. Усал царай муутай. Гурван гоё house хийж. Одоо бүр дээшээ одоо тийшээ газар нэг жижигхэн өөрөө тэ өөрийн нэг жижигхэн өрөө барья гэж бодож байна. Үнэт эдэнгээ. Өөрийнхөө өрөөгөө тэгэхийн тулд энийг аваад энэ блок аваад тэгээд мэдэхгүй ямар ч л хийх. За, хаанаас дээшээ юм хийх вэ? Эндээс. За. Шатаа ингэж байл. За. Энэ нэг юм юм. Тэгэхгүй. Одоо энийг энээс нь ингээд өөрийн өөрөөс дээшээ харлаа шууд өөрийнхөө өрөөг өөрөө харагдана. Ерөнхийдөө бол ингэж гэдэг. Одоо 1 2 3 4. Тэгээд би сүүлийн үед жоохон сүүлийн үед бичлэгээ идэвхтэй хийе гэж бодож байгаа. Тэгээд хичээл амарсан, гэхдээ удахгүй орно л доо. Гэхдээ нөгөө нэг хэдэн өдрийг хэдэн бичлэг хийгээд явах вэ? Тэгээ ер нь тийм. Юу, би арай л том хийчихсэн байна уу? Дуусдаггүй ш. Араас нь би нөгөө бараг нэг жил хавьцаа Minecraft тоглоогүй байгаа. Тэгээд тийм нэг жил. Тэгээ яагаад хийгээгүй юм бэ? Тэгээд хуучин бичлэгээ яагаад устгасан бэ хэлж магадгүй. Яагаад устгасан юм бэ гэхээр жоохон өөрөөсөө хичээд шал удахгүй бичлэг хийгээд шал удахгүй бичлэг хийгээд энийг зарим маш үгүй зарим тэ бичлэгүүдээ үзэж хамаагүй юм. Араас нь юм ярихгүй зүгээр нэг дуунд оруулсан тэ. Тэгээд болчихно. Хүү гэхдээ дан гацны толгой шиг шүү дээ. Харанхуй нууц мөрөө. Одоо торч. Дөрвөн талд ингэлээ. Мой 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 хоёр дөрөв. Дөрөв. Оо. Технологи. Тэр нэг юм л нэг ингээл тэ. Ко. Гэхдээ энэ тэ энэ торч 8 хэцүү байна. Энэ дээр юу юм бэ? Өмнөд Эрдэнэгийн хаана гай тэ. Энэ минь тэ. Энэ минь тэ. Энэ минь тэ. Энэ минь энэ минь энэ минь. Д тэ.. Iron ингээд 3 үлдсэн гурав нь алт. Оо, тэгэл болж. Diamond өө зээлж. Өө зээла. Би яг тааруулсан юм би. Одоо санацгаахгүй. Одоо энэтэй алтнуудаа хийнэ. Тэг өөр өрөөгөө. Өөрийн өрөөгөө яаж хийх вэ гэж бодъё доо. За мэдэхгүй, ямар ч гэсэн ингэ хийчихье. За тэгээ манайхан би нөгөө бичлэгээ янзлаад бичлэгээ янзлсны дараа та нар би коммент үлдээнэ. Тэгээд тэ энэ нөгөө одоо энэ хоёр хэсэг юу хийх вэ гэд та нар хэлээрэй. Би коммент асаана. Тэгээ та нарын нөгөө санаа гарвал комментэн дээр бичээрэй гэж хэлмээр байна. За. Bye. Оо.